Замцоны үзэг сонсогч уншигтай хүндэ бэлтгэн өргөдөг 100 асуулт төрүүлгийн маань энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор муул усан соёлын дэргүүний ажилтан киноны харилцагч цогийн Хүсэл Батар уралсан гэж оролцож байгаа. Сайн байна уу танд? Оройн мэндийг хүргэе. Баярлалаа. Энэ оройн мэндийг бас танд хүргэе. За, үйлчлээ сайхан байна уу? Үйлчлээ сайхан. Сайхан үйлчлэж байна. Уран бүтээл ариун. Уран бүтээл ариун. Ургац зайвантай л. Удахгүй нэг киноны хэлэх шиг байна. Тэгж байна. Нэлтээ хэлэх шиг тийм ээ. За, үүнтэй нь холбоотойгоор бас бусад таны уран бүтээл ажил амьдралтай холбоотой ярилцъя юу гэж бодож таныг урьсан байгаа. За. За, сүүлийн үед энэ коронавирус цар тахал гээд нэг 2 жил гарч бид ч одоо хэцүү байдал байла л да. Тэр дундаа энэ урлаг соёл спортын салбарынхан нэлийн одоо хүнд байдалд амжилт шиг боллоо. Тэгээд яаж амжилтууж янах вэ? За одоо яг тэгээд нөгөө урд хийсэн бүтээлүүдийн маань нэг аялаг бас чиж хоосон онолж гоох шиг дээ. Тэгээд бас нөгөө одоо нөгөө IPTV гэж нэг сайхан гарчихсан. Тэнд бас хэд хэдэн богино хэмжээний бүтээл бэлтэж өгсөн. Тэгэл одоо нөгөө бүтээлээс бүтээлийн хооронд тэгээ угаасаа нэг бүтээл ингээд санхүүжилт нь орж ирээд ингээд бараг жилийн ажил болдог. Тэгэл тэмөрхөл айцсантай л. Тэрнээс одоо өөр орлого зарлага байхгүй юм чинь. Хөвдө одоо нууц бизнес байхгүй, компани байхгүй, офшорт шүү дээ. Таны үндсэн мэрэгчлийн өөр нь юу гэдэм байх? Ерөөсөө л угаасаа би Canon арилгач мэрэгчлийг эзэмшиж авсан. Тэгээд уул нь бол 1985 онд Улаанбаатар хотын машин сургалт гэсэн мэт. Тэгээ энэ сургуулийг төгсөөд драмын театрт нэг 2-3 жил жүжигчин гэдэг мэрэгчлэр ажиллаж байгаа. Тэгээд 1989-90 онос эхлээд 91 онд соёл урлагийн сургуульд элсэж ороод тэгэл найруулагч гэдэг мэрэгчлэр төгссөн 95 онд. Таарын хичнээн киноны уран бүтээл тоглов. Аа, жүжигчин талтай юу? Жүжигчин тал нэг яг сүртэй нэг олон юм байхгүй, ер нь орсон галсан дэм жижиг сэжиг юмнуудад орсон галсан юмнууд байгаа. Тэгээд ер нь нөгөө сүүлийн үед бас нэлээ ганц хоёр юм телевизэн сериал гэдэг юмнуудад бас орлоо тий. Өргөдөөд байна. Тий. Хичнээн кино хийж байна. За одоо миний хийсэн бүтээлгүүл юм студийн маань ингээд бүтээл гэх юм бол 14-5. Яг миний өөр юм би даасан дангарчсан гэвэл нэг яг одоо яг 12 дахь бүтээл болж байгаа юм. Тэгээд би ч өөрөө нэг 12 сарын 12-нд төрсэн 12 дахь бүтээл гээд бас их бэлгшээлтэй. 12 дахь хонд их дуртай ахна. Дуртай. Хөөс 10-аас дуртай. Манай буурлаа байж 2. 12 шага 12 бэх гэдэг тийм тоглоом их тоглолдог. Үргэлжлээд шагаа гараад байж байгаа 2 буурл байлаа. Наав манаа байж 2 нам өгсгсөн. Тэгээд ер нь тэндээс эхлэж ч гэдэг юм. Угаас 12-ийн таа тэгэх дуртай. За, зохиолоо өөрөө өччих шиг байна. Тийм. За, ийм зохиол бичээд дэддэг хуудсан дээр явж байна. Тачаан бас нөгөө интернет орчинд бас нэг идэвхтэй байдаг хүмүүсийн нэг. Зохиолоо өөрөө өчөөд байх шиг болтой байдгийн. За, киногоо бас өөрөө хийгээд байх шиг харагдаад тийм. Ер нь таны зохиолуудыг хараад хад тийм нэг уянгийн хайр сэтгэлийн одоо сэтгэвдэл кино хийгээд байх шиг байна. Энэ уран бүтээлчд маань ер нь ингээд төрөлжсөн байгаа гэдэг юм аа. Та яг заавал ягаад энэ сэдвийг сонгож хийгээдтэг юм? Аа, нөгөө одоо уянгын ч хав зүгээр ер нь миний сонирхдаг төрөл болохоор нийгмийн драм. Трейлер драма төрөл рүү нөгөө хүний дотоод мөн чанар руу хөнгөхийг оролддог. Тэгээ яг нөгөө одоо эдгэн жолонгоос ахуулаад бүтлгүн овшоос ахуулаад нөгөө хүний цагаан цайлган сэтгэл хар муу сэтгэлийн тэмцэл. Тэгээ ер нь дандаа цаана ялж байгаа сай гэсэн хүсэлтэй байдаг. Тэгээ хүн өөрийн шоналт бодол, шоналт хүсэл одоо юу гэдгийг тэгэл одоо эд мөнгөнийхөөс авахулаад өнгөнд шунах тийм ээ. Одоо өөрийн нөгөө элдэг үгэд шүү дээ. Хангаан буу гараад унсан морь голог бүлтэй гэдэг шиг хань ижлэн голоод солих мэлхээ захуулаад гэр бүлийн гадуур харилцаа өчнөө болоо хөт өнчөрдөг гээлгээл гэр бүлийн доторх хүчрэл хиллийн асуудлууд ч гэдэг юм уу. Энэ сэдвүүд нөгөө угаашаал өндөрлөлтний сэдвүү юм да. Тэгээл аль болохоор зэрэг
энэ муу мухаас хол байгаач л гэж л хүмүүс тухаараас айл гэж хүсдэг. Тэгээ ганц хоёр хүн ч гэсэн муу муха юмнаас энийг үзээд толдож байгаа л одоо миний уран бүтээлч болж найруулагч гэдэг нэр зүүж авч байгааг нь л хэрэг юм да. Тэгээ манай уран бүтээлч ингээд нэг сэдвүүд нь төрөлчдсэн одоо нэг үгтэй амарч юм уу гэж анзаардтал та. Тэгээд дээрэс нь та нар юу нэгж ярьдаг уу хоорондоо одоо нэг яг ийм сэдвэр яг энэ цаг үе хийж болсон яг алах гэдэг байна гэж ярь нь шүү дээ. Яг энэ ч нөгөө бас л бизнес л дээ. Энд одоо нэг нөгөө нуугаад ах юм байхгүй. Аа би өстой гэгэн сайхан амттай шүү. Ер нь мөнгө өгдөг үү гэдэг гэж бодлоо ярихгүй л дээ. Жамдэрч шүү дээ. Яах гэж энэ мэдрэлийг хийж авсан. Талхаа олж идэх гэж л хийж авсан. Аа тэгтээ чанартай хаан шиг нэг ахиухан талхаа олж идэх гэж бодож байгаа л чанартай л уран бүтээл хийх ёстой. Тэгээд л хорндоо ярина. Энэ зэдв ер нь яг нийгэмд явахаар зэдв байна. Өнөөдөр үзэгч дүмнэ ийм юм үзмээр байгаа юм шиг байна. Аа эсвэл энэ их эмзэг байна. Энийг хөндвөл яаш юм ч гэдэг. Эсвэл энийг дагуулад тонгорох юм бол ашигтай зарагдаж чарах байх гэдэг. Яа өөрөө байлгүй яах байна. Нэг ангитай бүрэн хэмжээний уран сайхны кино хийхэд юу нойрлцоогоор төсөв төртгөн хэд орчин байх вэ? За одоо бол ер нь их багадаа л нэг 150-60 буха байсав. Хөргий. Тэ. Ягаад үгүйхээр уран бүтээл одоо жишээл кино театр гэхэл 5-1 дугаархыг шаарддаг болсон. Дөлс авалт гэхэл дөрөв хагас тош байж болохгүй. Хамгийн доо хэмжээ заатам. Тэгэл уран бүтээл жүжигчэд гэхэд бид нар бас л амьдэрч байгаа. Энгээрээ амьдэрдэг хүмүүс бид нар таас 5-3 цаас зураглааж, монтаж гэхэл одоо хөгжим гэл энэ бүгдд ингээд зардал тэгээд дээрээс нь урсгал зардал өндөр болсон. Өнөөдөр ивэн тэтгэнэ гэдэг өгсөн мөнгө маргааш нь ханш нь хэд унчаад байгаа хүлээ. Тэгэхээр бол ер нь л хэцүү болсон шүү дээ. Энэ кино хийхэд олон хүнд одоо бэрхшээлтэй зүйлүүд байдаг л бох л та. Хамгийн хүнд хэцүү зүйл нь ер нь юу бах юм? Борлолт. За ямар ч юм мөнгөө босгоод нэг киноога ингээд хийгээд л тэгэл яаж борлуулах вэ гэдэг дээр л толгойш. Энэ нь хамгийн түүнд асуудал. Мэдээж яг кино хийх хэрэгцээг одоо хийх. Хийх гэдэг бол миний толгой дээр надаас шалтгааллах учраас. Уран бүтээлчээс өөрөөс нь шалтгааллах учраас тэрийг юм уу байвал хогчин. За дараа нь тэр бүтээл сайн боллоо гэж бодоход зах зээл дээр борлуулах нь тань асуудал чинь. Өөрө том өрсөл донд явж байгаа. Одоо киноны зах зээл гэж юм бол гэтэл нэг дор хичнээн кино гардаг жилдээ 30 40 гарч байгаа шүү дээ. Тэгээ энэ дундор одоо унахгүй очихгүйгээр гарч ирнэ гэдэг бол бас л хөөрхөл юм байна. Энэ кино чатрууд нь хэдэн төргөө наад байдгийг 50% авдаг. Одоо 100,000 кино байлахад 50,000 авчих нь. 100,000 кино байлахад 50,000 авчих нь. 50,000 авчих тийм. Яг 50% нь. Тийм. Видео сан хэдэн үег авчих вэ? Бас 50. Одоо тэтэр маач одоо бас буруудах аргагүй нэ. Өөрсдийнхөө одоо хамгийн ямар таны кино гаргаж гэж байна бас нэг борлуулалтын 50% авах уу. Би ч одоо тэрэн дээр бол нэг дургуцхан байхгүй л дээ. Тэгтээ нөгөө нэг зар сурталчилгаа энэ төр гэдэг юм дээр нь уул нь театр кинонууд маань жижиг гэж хэсэг нэмрэхтэй байдаг бол зүгээр л байна. Яг хөө сайд тумэт өдөр тавьж өгдөг л дөө. Тэгэл зарлын самбар мамбар эм хүм хийхээс мэхээс ахуулаад эвлэл мэвлийн бүх зардал тэгээд одоо телевиз гараад юм зардалхан бүгд тэрийг маний толгойд төрөл бодог. Үндсэндээ бол кино яг хийж байгаа уран бүтээлчд маад өөртөө бол нэг 30% ашиг төрөл авчлаа. Авчлаа л дөө. Үндсэндээ. Таны сүүлийн кинооч нь 2 жил 3 жилийн өмнө Т 18 18 байна тий. Нинжин сэтгэл гэдэг киноч. Тэчүү. Тэчүү. Сайн уран бүтээл болсон. Бас хүмүүс төрсэн. Яг чадхаараа л сайхан борлуулагдсан. Blue Dragon гэдэг одоо барилгын компани. Одоо манай өлзөө хөгийн. Өтөрийн найз гэрлийн найз. Хоёр найз маань бачрал их чарал хоёр маань өндөдгсөн. Өөрсдөө урлаг таардаг юм. Тэгээ энэ сэтгэл бүр яг таа нөгөө би ч ингэдэг нөгөө халаасчдаг байхгүй. Аа толгойд нэг юм орж ирэхэд хаг суугаас ирээчээд ингэдэг компьютер болоод шийдчихнэ гэдэг.
толгойд юм оруулж хайсан үргэлжлүүлээд нэг хоёр хоц гэдэг ингээд явчихдаг нэг хоч нүг байдаг штеп би явж байна бэ гэж сууж байгаа. Тэгээ байжэтэл ингээд захиалгач ороод ирэхээр нүдгэ ухаж харагдаж байгаа. Нэг юм байна. Бага шүү гэдэг үзүүлж харуулахаар энэ сэдвийг сонгоё гэдэг. Тэгэл одоо нөгөө чонзуул гацлаа гэдэг шиг нэг сэргэлцсэн юм зөнтөл байна. Одоо таны 19-нд энэ нээлттэй хийх гэж байгаа кино. За энэ киноны уран бүтээлийнхаа талаар хоёла ярилцээд жүжигчдээ яаж сонгож зав уу? Одоо жүжигчдээ сонгож зав чинь бас нэлээд асуудал байдгүй. Тэгэхгүй та өөрөө застаат болохоор бас гайгүй байна уу? Гай надад одоо өөрийн застаа. Хүлжиг хөөрч байна, охин байна. За одоо эн чинь бол ялчихгүй миний амьд баялаг. Тийм ээ. Хань минь байж байна, охин минь байж байна. Одоо хүү маань нэмэгдэж байна. Ав маань байж байна. Тэгээд одоо энэ их эрсдэлтэй өндөр зардалаар уран бүтээл бүтдэг болсон энэ цаг үед 5-3 төгрөг гэмнэх мөнгөх зал дээр одоо энэ надад их нэмэр болдог. Гэтэ зүгээр нэг ингээд мөнгө өмнөх гэж жагадаач биш юм л да. Сайн уран бүтээлчд хаа хүрч. Тэгээд төлжи хүү энэ удаа тоглуулчихлаа. Шич аваас энэ нэг юмтан тоглохчд илгийг авчдаг гэж хэлэгддэггүй. Ийм сайн уран бүтээл. Баярмаас их их шиг таа өвөгийн юм морж ирсэн байдаг баг. Тэгээд баггүй маань ангахаа сургалт байжсэн нь л орчиход л соёл урлаг их сургалт орчихсон нь л одоо 3 дугаар курс. Уг нь имж болох гэж байсан. Имж болох гэж байсан. Имж болно. Өөрөө сонгосон тэгэл байжсэн нь л ерөөсөл нөгөө аргагүй те. Тэгээд бидний тоон жанагдсан. Мэддэ орсон цагаас л манай гэрээч ингээл нөгөө манай жүжигчин манай хүрлээ гээл үлчгийн ангинууд эмтэй хүрлээ. Дараа тэгэл манай заана магна боё. Манай дэлгэц амби аши юм шиг бүгдээрээ манай гэрээ бүжгэлтэл ингээл хийчихдэг юм чинь. Харж өссөн. Тэгэл ээжигээ дагаад хөдөө гэхэд сургуулт болохоор гэрт харах хүн байхгүй бол бид нэрээ дагаад тэнцэл зал сууж тэнцэл. Мөн ч миний л үлгэрлэлтэй би ч одоо бас тийм лээс аваа дагаад явчихдаг ээжигээ дагаад явчихдаг. Тэгэл миний харж өссөн орчин тийм л байсан. Тэгэл тэрнээс өөр сонголт байдгүй юм бил. Тэргээр л болчих шиг л. Юуг өгүүлэхийг хүссэн кино вэ? Одоо гарах гэж байгаа кино нь. Одоо гарах гэж байгаа кино бол залуусын хайр дурлал. Тэгээд залуусын сайхан гэгээ хайр дурлал явж байна. Тэгэл хайр дурлал дотор өөрийн хийсэн алдаа мадгаас болоод сайхан хайраа алдчихж байгаа. Тийм ээ. Гэдэг ч юм уу. Тэгээд ер нь цохилын гол баатар хэлдэг л дээ. Киноны мань одоо баатар. Өнөөдөр бусдын аз жаргалыг аваад өөрөө өөртөө аз жаргалыг олж авлаа гэж андуур. Чиний өнөөдөр хийсэн ямар нэгэн асуудал чинь хажмын өдөр туулж болохгүй далай авирч болохгүй хаад гэдэл харахгүй хавцал болж ирэх инж мэдээгүй. Зүйл явах хэрэгтэй байна гэдэг л дээ. Тэгэхээр зэрэг энэ л энэ тухай хэлэх гэж л орлоо. Ямар ямар зүйлчтэй тоосон. За манай кинонд манай охин Баярмаа тэгээд Амглан Баатар манай жүжигчин Болд одоо Чамлын Болд. За тэгээ манай их нэр үлцэх үү. Тэгээд одоо бас манай нэртэй одоо очны мастер Цэрэн Дарзүгч маань. Тэгээл одоо залуу сахвар мөтелчтэй. Манай Джейсон гэдэг одоо хүмүүсийн нэрлэлтэй тоон тамдлын дооч жүжигч юм аа жүжигч шүү дээ гүн тий. Өмнө сонирхолтой их сургуульд өссөн драма эрдмийн театр жүжигч юм байсан. Шинэ production жүжигч юм байсан. Манай Баяр Жавхал. Их авьяастай жүжигч. Заман мом одоо манай өвлийн танил дооч жүжигч юм. Одоо дооч Темпо боё Болдбаатар байна. Болдбаатар гэдэг шүү дээ. Тэгээд Темпо гэдэг нэр нь мэддэггүй байсан. Тэгээд сайн уран бүтээлтэй сайхан танилцлаа. Сайхан хөтлөмөрч юм хүмүүс байна. Тэгэл манай туслах дүрүүд манай жижиг золбоот. За тэгэл манай хөрл бол гэл олон сайхан уран бүтээлч залуучууд орсон. За сайхан уран бүтээл одоо 19-нд мэдх гэж байна. Одоо гэр бүл хідүүлэн амьдарч байгаа амбул. Амбул одоо бид нар чинь сургуулаа байна. За. Тий. Их нэртэй хүүтэйгээ одоо охинтойгоо бэртэйгээ ачтаагаал.
Амбал. Тэгэл амтэрцгач юм бид тэ. Сайх, бачгнаал. Бидний өнөөгийн нийгэм ер нь ямар шүү байнах. Хэр одоо стрессэнд орж бухимдж яах юм? Гайгүй юу? Тэгээ одоо гөлөөсөн шүү дээ. За. Бухимдаад яах юм? Өөрөө юу ч хийж чадахгүй. Маш түр аль өнцгөөс нь яаж ч яддаг юм мэдэхгүй юм чи. Мэддэг юм аа хийж явъя. Хүмүүсийн ухамсарт чадхаараа ийм битий байгаараа өнөөгийн ийм юм дээр өөрийнхөө битий дээрээ цэвэр ариунаараа үл дээрээ гэдэг шиг ийм юмыг л хэлхийг л зорж хүн ерөн сэтгэлээрээ цагаан цайлган бай. Хүн ерөөд нь штэ. Юу хүсэн 9 цагаан хүсэл мөтж яв. Тэгин шиг л байгаасай л гэж би боддог. Буурлаав гэж минь ч тэгж өсгсөн. Ямста амтны хамраас цус гаргадаг уу явж байгаа. Яг баг багта сахилг гоц мэлхий зарцаахан алцхан жоглж ил явсан. Шуу татаа жоглж ил явсан. Тэгээд ер нь бол буурлын сургасан сургаал дээр. Утга учирг бол чул очтой хөтлөг гэдэг. Миний хэл зөвлөмлөлт. Тэгээ одоо энэ юм а энэ уламжлал за тэр одоо босод цагаан сар юу наадам миний тэр яг уу мэдээж хэрэг энэ бол үндэсний баяр наадам үндэсний соёл баяр гэдэг бол соёл хадгалах том уламжил мөн аа гэтэл энэ бурлуудын нүгнүүд биш сайн нэг дахуул сарны мууг дахуул нөгөө хорл хүн ахтай дээл захта ихэн хээр алга хүн шир алга гэж хэлсэн. Энэ чинь дандаа философи яваад байгаа. Тэгээ энэ болгоныг уулын мэдээлүүдтэй тусгаж өгөх юмсан. Хүний мөн чанар гэдэг юм хадгалж үлдээсэ тэр дундаа нүдлч монголчууд зочлонтой сайхан зантаа. Тэгээд их ил цагаан сэтгэлтэй өршөөнгүүнийг үлсэнгүй бурхны шашныг тэр ч утгаар навсан гэлэн гэдэг штэ. Тэгээд тийм болохоор тийм байгаасаа гэж л үстгэлтэй. Тэр чиглэл рүү л юм аяах гэж оролддог. Зүгээрээ уран бүтээлээрээ дамжуулаад бас хүрхийг л үсэж байгаа юм тийм. Тийм, тэгээд одоо нийгэм өнөөдөр ингээл яригдах юм. Тэр нь ч болж энэ ч болохгүй аа гэхэл. Тэгээд би бол боддог шүү дээ. Өөрөө сайн мэдхгүй байж мэдхгүй юм руугаа нөхөрөө. Энэ үнэн гэж идэхэд бэрх юм их олон баг. Энэ ч тэгж тэр нь ч ингэж энэ талаасаа нэг юм яригд. Тэгээд байж тал маргааш нөгөө талаасаа нэг юм яригд. Тэгээд байж тэрийн дагаал баахан үн шуур шүү дээ. Үнэн ч яриад байгаа юм уу даа. Нөгөө тороолн ч юм уу. Үнэхээр хүмүүсэнд тэгээд байгаа. Ийм учраас энэ төр улс гэрийн байдлыг авч явна гэдэг хэцүү юм шиг байгаа. Тэр дундаа энэ хоёр том гүрний дунд энэ улсыг тусаар тогтнолыг авч үлдэж цааш нь авч явна гэдэг бол улс төрийн үнээс их дарыухан шаарддаг. Таны үнэт зүйл юу вэ? Миний үнэт зүйл бол одоо миний үжил бодол. Аа. Миний гэр бүл өрөөхд уран бүтээл. Энэ кинон дээр сайн уран бүтээл, муу уран бүтээл гэдэг үүнийг одоо ямар одоо сүлтүүрээр сайн муу гэж ялах вэ? Үзэгчдэд яаж хүрч байгаагаараа ялах тавах та. Тэгээ би боддог штэ. Ер нь надад яг амьдралдаа алдчих онсон юмнууд дотороос ингэхэд нэг хэсэг амжилтандаа ташуурч галзуурч ил явж. Өдөрний дотор таамнтэйг байгууллаа. Батцаа яах, тосоох гэдэг манай Ахмад үеийн шахан уран бүтээлчтэй буйнаар. Өдөрний дэгэл лошуурлын театрын дараа дараалал гарч ирэв. Дөрөн үзэгчтэй тоглол. Халаас дөрөн зоостой авч явах чинь баг сар тоглодог байсан. Дэлхий их жижиг хаад шүү дээ. Тэгэл хүн нөгөө ийм тэгэл ингээл амдрал ухаарах тусам буурал ээжийн хэлжсэн үг Ахмад одоо буурал ээжийн ахトゥ өдөө мөдөө ингэж ээжигээ дагаал явахаар Ахмад буурлуудаа хэлжсэн хүн гэмээ мэддэг үү тэмээ гэдгээр мэддэг үү хүний толгой дээр их өвсгийг хавж ахаар өөрийнхөө толгой дээр тэмээ гарддаг үү тэгэл байдаг шүү хүн нэрийг гэмээ мэддэг үү аа бие таахгүй шүү алдахгүй шүү ааста айгүй үнэлэг байна шүү тэргэл бодож явдгийн тэр тунд алдчихдаг л Өнгөд энэ чинь анхны хамтлууд юм. Тэ. Хамгийн анхны хамтлагч ямар хамтлаг вэ? Хамгийн анхны хамтлагч л манах шүү дээ. Танах тийм. Өнгөд энэ. Тэгэл хашуурлын театр гэж бацаа явах байгуулж байна. Энэ үеийг дүүч зэрэг гаргаж ирсэн баг тийм. Хувийн театрын хөвшлийг хувийн хөвшлийн анхны театр бол Монголын хашуурлын театр. Бацааны бацаа.
ах маань байгууллаад одоо туяа гэж маань чамаа гэж маань заа тэгэл манай үлцэг хөө олон чимэг ихт бол манай үлцэг харших дөөр хин гэдэг үлээ манай цаа ах бац уу ах гэдэг өдр түчэл тавчгаж ирсэн урлагаар яг нэг урлаг уналтан дарлаж 90 оны шилжилтийн үед чинь яг тэр үед урлагаар мөнгө хийж бол сайхан ч амьдэрч бол баян цатглаа амьдэрч бол гэдгийг харуулсан. Ашуу урлагийн хүч чадлыг үзүүлсэн нийгэмд тийм сайхан цаг үе байсан. Тэгээд тэндээс залгаж аваад бизнес гэдэг талаас нь л харж л орсон. Амьдралаа хөдөлгөдөг. Тэгэл ашуу урлагийн тоонд олон жил чанаг зөө сайхан амтлал шүү дээ. Энэ ч одоо хэдэн он гэсэн үг вэ? Манай хамтлаг байгуулагч төгч юм бол яг 95 он тэгэхгүй 95 оны 3 дугаар сард анхны хамтлаг онц гарч ирсэн. Тэгээ яг тэр нэг цаг үед яг нэг хошин одоо урлаг тэр үед хошин шогол гэж хэлдэг шүү дээ. Энэ хошин шогийг үзэх зэрэгтэй байсан байхгүй тий. Тэг үзэгчд байсан. Үзэгчд байсан. Одоо ч байга. Одоо ч. Тэгээ нөгөө яаж юм хэр би нэг одоо нэг ингээд харж байгаа цар тахалтай ч холбоотой. Тэгээ дэрэс нь нөгөө их олон хамтлагуд болчлоо л доо. Хамтлагуд ингээд араараас ингээд энэ бол зам л шүү дээ. Ингээд өсөлт нь ингээд араараасаа цуграад бий болно. Уран бүтээлчид өснө томорно. Зарим нь ингээд цагаа болохоор явах хэвээр. Тэгэнгүүт энэ олон хамтлаг бүгд дээрээ нийлээд тоглохоор зэрэг нөгөө л батцаа нэм батцаа яах юм аа. Ами хэвшлийн театр болж гарч ирэхтэй тоглож ирсэн тэр маягаар тэр нээс өмнө 1970-ад он 1980-ад онд элдв зург тий туйлшрал инээдэм төд инээдэм эдгээл програм тоглож байгаа. Тэр системээр л яваад ахарч нь одоо үүдд юм ах бат. Нөгөө шин юм хүснэ. Тэгээд тийм учраас одоо энэ нөгөө стенд ап комеди тайсны анзарчсэн төрөл шинэлэг зүйл бол харагдаж гарч ирж байна. Энэ чинь нөгөө зам ёсны л үзэгдэл шүү дээ. Тэгээд өшөө чанаржуулах хэрэгтэй л болол явчихж байна. Телевиз гэхдээ бид нарыг анх тоглож явах үед хэдэн сувагтай байсан бэл. Тийм шүү дээ. Зар сурталчилгаа явуулахад хүртэл дөлж телевиз Монголд үзгээд дусчихдаг. Тэгээд тэнд ингээд нэг ганц зар өгчөд л бүх хард мэдчихдэг байл. Одоо бол зар гэдэг бол тийм телевизээр яваад тэрчүүл одоо бас хэцүү. Аль цугаар яваад байгаа аль энэ сонгож үзээд байгаа мэдвэл шүү задлал мөнгө талихад өгдөг. Тийм болсон. Өрсөлдөө өн их болсон. Тухайн үед одоо хамгийн өргөлт сард хичнээн өдөр дараалал болдог байсан бай. Сард чинь юу яаштай 30 хоногтой шүү дээ. Үгүй 40 гарын тоглол шүү. Өдөрт 2 тоглол зарим өдөр. Пик Тэнгэрийн дүүргээ үлдвэрсэн соёлын дүүр. Одоо ингээд гашуур урлагийн театр ингээд утгад бацааны бацаах анх ингээд анхны тоглолтуудаа ингээд ингэж хаад үзэгчдийн тоо ингээд өглөө тасалбар доош ирэхээр хөвлөх үйлдвэрийн цаад зүрхүүрээ хашааны доош ирэлж байдаг. Тэмлэгсэн шүү дээ. Үнэхээр урлагаар цангацсан. Шилжилтэй нэг дээр үед ингээд үзэг харах юм чамар болцсон. Нөгөө урлагт ингээд амар олон сайхан залуучууд уран бүтээлчд төгсч ирээд театрт ажиллаж байсан тэр хүмүүс маань амдэрлийн их хөөгөөд явцгаадсан. Ингээ нэг хэсэг эзгүүрсэн энэ цаг үеийг л атцаны юм бацаая гэдэг хүн бол зөв олж харж тусгалын энэ харж ард түмэнд хэрэгтэй гэж ард түмний оюуны цагаар тайл. Ингээч л орж ирсэн те. 12 давхар гээд те нэвтрүүлэг гэдэг байсан те. Тэгдэг байсан. Тэ 2003 он хэлсэн. 2000 эхэлж байгаа надад 2008 он хүртэл бараг 5 жил явсан баг шүү. Тэнд дунд 2 удаа хамгийн их ол үзэгчтэй нөтрөл гэдэг шалгарсан байдгийг. Тэгээ тэрний дараа чи энэ TV8 телевизэд нөгөө үнгүй юм гээд капитал шоу өндөгс. Бас хүмүүс нэлээд үзчихсэн. Тэгээ дараа нь чинь 25 телевиз NTV телевизтэй хамтран наавэр ах маань их сайхан дэмжиж өгөөд зөмбөлгийн долооны ахныг хийж хүн энэ амьдралдаа яаж явах нь юу нь шалтгаалх вэ? Яаж явах нь өөрөөсөө шалтгаална шүү дээ. 100% өөрөө шалтгаална. Энийг нөгөө хүн ингэдэж шүү дээ. Би бол одоо яг энийг өөр биеэрээ тоолж өнгөрсөн болохоор мэдчихэ. Хамтлаг байлаа. Хамтлагаас зүгүүр нургаж үүсэж залуучууд нэшээд явлаа. Эний буруу юм. Миний л буруу юм.
Тэдний гомдолсон. Өөр амжилтанд таа ташуурсан. Алтж яваага мэдхгүй. Олон жил төөрсөн. За өөрөө сэлтгэл. За дээрэс нь эр хүнд бол хань гэж нэг хүн байна. Та би бол одоо өөрөөсөө гадна ханьда маш их баярлалаа. Миний унаж очиж босож явахад ястаа ганц удаа чамаас боллоо гэж хэлээгүй шүү. Чимэгүүл нуруундаа өөрөөл зүтгэсэн тэр хүн. Тэгээ би ханьда маш их баярлалаа. Үнэн хань сайтай хүн юм амьдралд бол болсон ч усаа тэрдэг юм бай. Тэгж л харагдаж байгаа. Тэг би бол боддөө шүү. Хүн их бусдад их гомддгий. Өөрийгөө ойлгоогүй л байгаа юм тэр. Гомдод байв уу? Хүн гомдоол яваад байв. Тэгвэл гомдлоо гэдэг хүн яхаж шүү. Хий дэмий хүн гомдож бохимдож байгаагаа онд гарах гарцаа хайхгүй. Шил дэмий юм дэрчин бохимдждаг явах чи хайрын цаг байхгүй. Тэгээ өөрөө гэмтэй гэдгээ мэдээд ирэхээр зэрэг хүн айгүй сэтгэл санаа нь тийм эрхчлөөтэй байдалд ордог. Амар амгалан болчдөг. Харах хүн зүг хүртэл өөр болно. Юмний ороод дэр гараад зогсчих юм шиг. Оо ийм байсан байж таа гэдэг юм бэ лээ. Би бол л хаанч хилдэг олон ч удаа хэлж байгаа. Намаг бол энэ үнд цэв цаг үед болдгодог хүний л нэг үг л аварсан намаг. Одоо ч юм одоо камерата амтлаг болдгодог. Тэр хүнний нэг ярилцлага бас. Тэд дээр юу гэсэн гээд өвөө нь хэлчихсэн гинэ. Аргалж хийсэн юм амжилт авчирдгүй маа хүмүүс гээд хэлчих юм байдгийг. Тэр үгч нь зулаар хадаас ячихч хэл болж байгаа. Өө тэгэлсэн. Тийм штт. Гэвь чи нөгөө хуучин арга барилаар л зүтгүүлээ л ахан байна. Болдог зөндөө олон хаалга байх чинь. Заавал болохгүй төлхөрөнд таарахгүй болчихсон. Зож нэвдэрсэн хаалга хэл ноцолдоод байдаг өнөөх нь онгойд. Ийм л юм болсон байгаа байхгүй. Тэгээд тэрнтэй ноцолдод ноцолж, харин ноцолж явах хугацаанд ухаарах цай өгсөн хань минь бүгдийг үүрч уусаа, ицсэн, тойсон шидэл боллоо. Үнсэн дан гутарсан, бусдад гомдсон, уйлмаар байсан. Тэгтээ хүн дараа нь тэр бүлгэн ингээд гарцсны хаан ингээд харахаар зэрэг өө чаас хариуцгүй амтан байж дээ би ч гэж боддог юм. Таны төвчд хамгийн хэцүү зүйл юу вэ? Надад дуу. Одоо төвчд хамгийн хэцүү зүйл юу л байдгийг. Нэг юм аргалах гэдэг юм байна. Хүний аргалах гэдэг. Тэ нэг ингээл нэг юм би өөрөө тийм юм дундуур нэг нь тоочод гарцсан болохоор тэгээд байгаа хүн харахаар өрөвдөөд байдаг байхгүй. Бухимдал төрөөд. Ингээд нэг хилэн үдлчээл нэг юм аргалах гал худлаа яриал нэг юм нэг хийж байгаа ажлаа өрөөлт хийж өгч байгаа юм шиг гэл нэг юм байдгийн тийм хүмүүс их олон болжээ. Одоо дамаан залуучууд маань битээд юм байгаасаа чим үнэн сэтгэлтэй бүгдийг сайхан хийж байгаа залуучууд байгаа бол ч нэг юм нэг хэлбэрчлах гэдэг л нэг юм сэтэлтэй болчиход байна. Одоо тэр сэтэл нь юугаар илэрхийлж харагдаж байгааг би ингэж боддог. 200 гарын дээд сургал байна гэсэн мэттэй Монгол. Тий. Та. Тэр яагаад бий болчих вэ? Дээд боловсрол эзэмшээлэл хүлээл одоо цагаан гарт амтрах гэдэг нь шүү дээ. Тийм ээ. Гэл. Ажил хийхгүй байх гэдэг шиг байна. Үгүй шүү дээ. Тархины хэмжээ томрох тусам мэдлэг ихсэх тусам хийх ажил бол юм бол ихсэх ёстой. Тэгээд тийм л юм бол одоо дээд боловсрол эзэмшсэн хүнийхээ тоогоор Монгол гинэс нэм бичдэгэр болсон баг. Тэгвэл ягаад хоёр дээд сургуульд өгсчөд 5 хүүхдээ өгүүлбэрт 10 алдаад ороод байна. Тэгчээд би хоёр дээд сургуульд өгсөн гэж хэлээ зогсож болоочдаг харж лээ. Ичихгүй. Бо яах юм? Мэдхгүй юм чи ичихгүй шүү дээ. Тэрнэлтэй жоохон юм зэглэл байна. Одоо бол нөгөө нийгмийн бохирдол гэж дөрөвний асуудал чинь энэ л байгаа юм байна. Юу нэг нэг бид нар өөрсдөө ирээдүй хайчаа. Одоо ингэдэг байсан байна. Би намайг одоо тэгэл хүн болгон тэгдэг дээ. Бидний үуч, бидний ахмад үуч, тэрний ахмад үуч, тэрний ахмад үуч тэгжлээс. Одоогийн залуучууд би ч одоо бас тэгж хэлэх гээл энэ те. Одоогийн залуучууд. Тэгээ одоо өр хүмүүсд байгаа бас над чиг болохоор одоогийн залуучууд тэгэл байлгүй. Юунда байдаг гэхээр өмнөх нийгэмд
байсан шударга үнэн зүйлийг сайн сайхан зүйлийг уламжилж авч явахгүй байгаад бухимдаад байдаг шиг байна. Ээ одоогийн хүмүүс гэдэг нь. Тийм бил юм байна. Тэг би ингээ харж байгаа зэрэг нэг ахмадууд нь одоо бидний үеийнхэн нэг ингээ байж байгаа. Гудамжинд ингээ бацаанууд тамхитдаа зогсож байл хүмүүс тамхитдаа зогсож. Яагаад юм? Энэ хүмүүс ч ийгээд хүн их таних байна уу, танихгүй байна уу хамаагүй ингээд байсан да. Тэг тэр юмнууд нь таалах болж. Та түрүүн тэр хүний өгөнд хүч авлаа гэж ярьсан шүү дээ. Тий. Таны өөрийн хэлэх дуртай бас ямар үг вэ? Бас нэг хүнд нэг хүч өгч юм уу? Оо, бүх юм сайхан байна. Миний өөрийгөө таймшруулдаг үг ээ л байхгүй өөдрөг. Тэ. Оо, бүх юм сайхан бол. Яг тэр сайхан болдог л байхгүй юу та. Хүн биш те. Үргэлж юм хөт зовлонгар юм цолгож байхгүй шүү дээ. Чин жаргалтай өдр ирдэг нь шүү дээ. Тэрэнд итгэх ёстой. Тийм учраас бүх юм сайхан бол. Амжилт гэж юу нэг юу юм? Амжилт гэдэг бол одоо хүний хөлс хүч юм да. Чин зүрх сэтгэлээ зориулаад хийсэн юм. Чамд идэх хоол, өмсөх хувц, алтар, нэр, сайн сайхныг авчирдаг. Иргэн тойрны хүмүүс чинь тайвширлыг авчирдаг. Хүн ер нь ялгарх үзэлтэй амьтан шүү дээ. Эго гэж яриад байдаг шүү. Тэр л юм. Угасаал чамаг чимхүүл чи өвдөхөс би өвдөхгүй ч гэсэн. Тэрнтэй адилхан байхгүй. Тэгэхээр зэрэг би нэг юм ядгаад гэсэн шивээс нүүрэн дээр юм шивүүлж байгаа ч болох нь бусдаас өөр харагдчихгаал. Тэгээд бусдаас өөр харагдсанаар илүү хитчих гээд байгаа юм шиг л байгаад байгаа шүү. Гэтэ тэрнийг яаж хийх үгдэлээ л баг. Зүрх сэтгэлээ зориулж хийхгүй бол яг нэрээ үнэхээр юм амжилт гэдэг юм ирэхгүй. Амжилт ирэхгүй бол чамд алдар нэрч ирэхгүй. Аа нөгөө эд өрөнгөж ирэхгүй. Аль муухай юм болгонд ирнэ. Тэгээд зовлонг дагаж өрнж болд. Тим юм байна гэж харж байгаа би. Би нэг зовцсан юм биш. Гэхдээ зүгээр амдэрлаас харж байгаа ухаарсан зүйл. Ерөөсө болохгүй маань. Унж л болохгүй шүү. Юуч тохиолдсон байсан сөрөө зүтгэх ёстой. Тэгж гэмээн хүлээлттэй нүүр толсон ч байлаа гэсэн сэтгэл тайван байх. Тэгдэгчгүй явдаг гэхгүй. Би чадхаа хийсэн би. Энэ миний зураг тавилын юм байгаа. Би бууж өгөөгүй шүү. Гэтэл л хамгийн сайхан сонголт юм байна л гэж л ухаарч ойлгосон шин. Тэ. Та амжилт гэдэг зүйлэнд хүрв. Хүрсэн үү? Хүрсэн хүрсэн. Хүрсэн унгаасан өнөөхийгөө одоо хүчээд явж гэнэ л гэж бодож байгаа. Гэтэ тэр амжилт гэдэг юм оройгүй юм шиг байна лээ. Захаас нь ингээд гişгээд явж байгаа. Тэгэл их хамт та сайхан зүйл юм байна. Тэгэд амжилт дагаад нөгөө алдсан орон зай найз нөхөд бүгд буцаж ирдэг. Амжилтаа алдчихад явж байхад бол байхгүй шүү дээ. Найз чүйл болно. Таны хамгийн том мөрөөдөл ямар мөрөөдөл вэ? Мөрөөдөж байна. Би юу? Миний мөрөөдөл гэвэл одоо үхэлгүй, зовлонгүй. Энэ үргэлжилж байгаа аз жаргал байж байгаа сайл гэж мөрөөдөж. Кино найруулагч нар энэ кино минуудаас харж ахт ч юу? Би одоо ямар кино найруулж байгаа хажууд нь киног найруулж ахт ямар байж үтсэн ч шээ. Таны нэг кино найруулагч хажууд ч байж үтснэ. Тэгээд амар муухайш тамшиг орлол гашгах чаал одоо мотоо дахаал бахаал гэдэгэл явах шиг харагдаад идэв шүү. Ер нь та ингээд бүр амар ингээ уурлаа штэ. Тэгэхээр яах вэ? Гүй гашгах штэ. Юм уу маавч дүүгээ. Гүй гүй тийм хидэж мэдээд байдаг тийм тийм үлгэр юм байхгүй. Тэр кинонд дөр амар уурлах уу? Тэгэл болохгүй л уурлах. Ээ одоо уурлаад нэг сүйдлээд очих. Одоо тэгээд би бил боддөг штэ. Гүй бохомтхам гаралгүй л яах вэ? Миний ингэчээчтэй чи ингээд эсвэл ингээд нэг босд нь юм хийх гэдээ ядаад ахад нэг нөхөр тэнд ингээд би отролоод очих юм. Сүүл ингээд нэг хамт олноороо зүтгэж байгаа юм дотор нэг солгоо хүн буруу юм бодоод яваад байдаг ч юм өөр мөр яваад байвал уурлаа шүү дээ. Өөртөө нэг харгалдаг юм дургуун юм шиг гэдэлж юм тэгээд уурлаа. Гэтэ би боддог л доо. Уу намайг зөөлн л гэдэг юм. Өөрөө зөөлөн байхгүй яах юм. Хашигчаа загнаад эргүү тэнэг болтол загинчаад үнийг чи юм хий гэхээр хүн хийж чадахгүй. Болохгүй шүү дээ. Мал гэдгийг шаарч үний юу мөө пэмэ та юу гэдэг гүлэг нохо дуудахгүй юм байхгүй дууд дууд ча түм амтны дунд авиасгүй муугарн цолол цолол чад өөрөө өрж авчир чад
тэгээ ингэхэр зэрэгцэн тэр хүн юм хийж чадгүй. Хүн урмаар амтэн шүү дээ. Таны хамгийн сайн хийж чаддаг зүйл юу? Кино. Кино. Энэ ярьж байгаа тойло кино руу орчиход байгаа. Одоо яг хэвээ одоо дөнгөд кино ясаа бол дуусая. Энэ надад зүгээр ингэж анзаардаг. Би нэг кино сайн мэдгүй шүү дээ. Кино л үздэг л болохоос шүү. Нэг сарын дотор зураг авалтын гялзуулаад мантаа цан тааж байгаа одоо хурдан хийгээл гаргаж байгаа кино мөн үү? Мөн шүү дээ. Айлч кино мөн. Хэвээ нөгөө юу гэдэг үстэ. Уцнаар болдгоо магч. Аа яг зүгээр хэр их сэтгэл шингэсэн бэ гэдэгтэй л байгаа. Түнэс шуртуудаа хамаагүй. 48 цаг гэдэг кино надад яваад л байгаа. Тэр дотроос хүний авяас чадлыг хүн олж харж байна. Нэгтрэл, ажлын нэгтрэлийг, хурдыг, сэтгэн бодох чадварыг тэр хүний авяасыг нээж харж байна. 48 цаг. Тэгэхэр зэрэг тэр удаандаа биш, хурдандаач биш. Сэтгэлдээ л байгаа. Нөгөө л аргалах гал хийсэн юм. Төрүүл мөнгө харж хаал усвал тэгэл явахгүй шүү дээ. Аас таална гэж шүү дээ. Хөөхтэй тэр хүмүүс маань мөнгө олоод тэгэл үдэйнэл мөнгө бодчихж байгаа л бусд юм анзарахгүй шахал гарах юм тэгэл. Зүйл ах. Яг мөнгө талаас нь бас харвал бас нэг сайн уран бүтээл болохгүй бах тийм ээ. Тэ зөвхөн тэгэж харвал. Зөвхөн тэгэж. Тэгтэл бизнес, тэгтэл бизнес. Тэгэл ялч байдгүй л бизнес мөн үү? Кино урлагч өөрөө киноны зах зээл гэж өөрөө том одоо эдийн засгийн зах зээл шүү дээ. Энэ дээр бол том тоглолт хийж болдог. За одоо жишээлбэл сая одоо хүн болгоно л үзлээ. Дэлхийгээр л амьсгаллаа шүү дээ. Сквад гэм. Лайм алтын тоглоом. Манай харал баагаан чих. Тэгэд энийг бид нэр яг бодчихдог. Тэгээд эргээд ингээ харахаар хилээ гаргамаар санагдчих. Одоо бодож олж байгаа хүн тийм их олон сэдвүүд дотроос тэр сэдвийг олоод хараад энэ бол гүйлгээтэй гэдгийг хараад тэгээд тэрийг дэмжиэд мөнгө оруулж байгаа баг зах зээлээ мэдэрж байгаа тэр маркетингийн баг зах мундаг юм аа. Мундаг яалчихгүй. Тэгээд энэ л би боддог шүү дээ. Одоо киноны хуйлтаа боллоо ямар ч хэлээ гэсэн тийм ээ. Би бол одоо хуйлаа сайн мэдгүй л байна. Тэгээ би ялчихгүй л киноны хувьд гарсан талархалтай. Хэрэгтэй. Уу эн чинь нэг Монгол улс байна. Нэг анхаарал байна. Тэгээд дээрэс нь ингээл гэшээ дотгошо холбогдох юмнууд тэгээд одоо K-pop гэдэг шиг Монголын урлаг хаанаасаа хашаа хөдлөв яаж дэлэг. Уу одоо ингээл тач тундаг продюсер ингээл хийгээл хүү гэж хамтлагийг рокин дэлхийн хөгжмийн зах зээл рүү шахал гаргалаа гэвэл шүү. Хой уран бүтээл чинь л өөртөө хүсэл сонирхол хүчин чадал тэр өнцгийг олж харсан хараа. Алсын хараа тийм. Тэгэхэр зэрэг энийг бас уулна олж хараад үнэхээр авьяастай гэсэн залуучууд уран бүтээлчдэг уран бүтээлийг дэлхийн зах зээл рүү түлхэж дэмжиж ингэж чаддаг бол гадны уран бүтээлчдийг энэ л үгэ нашир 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 чамд мөнгөгүй хэрэггүй юмд өрн тараа хийгээд байдаг тэр юмар нь амтлалын хөшөөгөд нэг шавар оолоод ингээд үгүйсгэсэн юм өгч явах хооронд нэг киноч төгжил. Нэг киноны гадны том уран бүтээлийн хөрөнгө оруулалт болгоод бидний тэр бомыг өгөл. Гэрвэл өгөөж нь ирэх гэж л би боддог. Урлаг том зах зээл шүү. Энийг одоо манайхан нэг уул урхаа улс төргээд байдаг энэ бизнес бүлэглэлийн хүмүүс олж хараас. Энэ төр засаг киночдыг ер нь нэг сайн дэмждэг юм уу? Кино бүтээлчдээ. Га одоо би бол боддог шүү дээ. Нэг оролцоод хэрэггүй бах. Ер нь тийм үү? Нэг оролцоод бах хэрэггүй аа гэхдээ. Одоо зүгээр ингээд төлөөт уран бүтээлийн зах зээл ингээд явдгараа явчих. Аа зүгээр энэ дотроос сайн төсөл ямар ч арын үрийн хаалга байхгүйгээр хин нэгэн тал засахгүйгээр үнэхээрийн авьяастай уран бүтээлчд тэр мөнгөний нөгөөд дэлхийн зах зээл рүү гарч чадна гэдгийг хардсан байгаа уран бүтээлчд тэр мөнгөний нөгөөд юм ийм тэр төслийн шалгаруулж чаддаг. Ийм шодраг үнэнч л баймир л юм. Тэгээд би тэгтээ итгэдэг шүү дээ. Шодраг. Манай киноны хөгжил ер нь хэр бэ? Би бол сайн явж байгаа гэж бодож байна. Ер нь чадхаараа л явж байна шүү дээ. Өөрсдийнхөө вор зүрхээрээ яваад ингээд
нэг кино наадмуудад бүтээлүүд маань явж байна. Тэ мэ? Одоо өөртөө киноны наадмын Улаанбаатар гээд бас боломжийн хэмжээний олон улсын кино наадам тоолсон байна. Тэ мэ? Тэгээд ингээ хараад өрсөлдөөн байгаа газар хөгжил байж л таараа шээ. Тэгээд одоо анх ингээд ирээд анхны кинонууд хийж эхэлжсэн үе эргээ бодъё л. Сонирхогч ин камер барьчихвол дахин дуу оруулалтаар нэг телевизийн студид очиж танилталаарч дуу хийж хөөл. Галерейгээ гаргаал ингээд явжсэн кино. Одоо өнөөдөр тэг ирэхгүй болсон. Нөгөө өрсөлдөөн байгаа учраас нөгөө сайн өрсөлдөөн байгаа учраас чирж гин сайн л бос тэ. Чи 5-1 дуурах хэвээр. Чи дүрсний чинь шаардлага 4K гэсэн шаардлага. Гэтэ 4K гэдэг форматын дотор чинь одоо заавал нөгөө юу байх хэвээр. Мэргэжлийн камер зэрэг авах хэвээр. Тэ мэ. Багж ирсэн өрөвтгөл нь одоо авах хэрэгтэй тэ мэ. Өрөвтгөл сайтай камера зэрэг авах хэвээр. Гэл. Тэгэл дуу оролцолт гэдэг чинь заавал 5-1 дуурна. Гэтэ 5-1 дуурахта заавал Dolby Digital гэсэн компани тэр нөгөө шаардлагыг хангасан тэдний эрхийг авсан байх шүү дээ. Тэгжээж олон улсын зах зээл дээр удад кино театрууд, саунд дуурн, саунд инженерийн ажил. Манайхц нөгөө нэг шинэ шаачгаар нэг өнгө саунд инженер хоёр олгодод явчих. Тэрнээс уран бүтээлчдийн чанар найруулга, майруулга жижиг тоолт олгодгүй л гэсэн техник тал дээр олгодох гэдэг. Одоо тэгэхгүй тэр юм нөхөвдөж байгаа шүү. Студиуд байгуулагдаж байна. Олон олон дууны студиуд чанартай та байгуулагдаж байна. Тэгэхээр энэ стандарт маань өндөрсөд ирнэ гэдэг чинь бидний дэлхийн зах зээл дээр гарахаас ичгүй л болж байгаа хэрэг шүү. Өрсөлдөөн байгаа газар л хөгжил бий ах юм байна, тийм ээ. Тийм. Танд одоо суралцахыг хүсэж байгаа юу вэ? Зүйл. Оо, байна, байна, байна. Одоо би одоо жишээлбэл энэ яг найруулга, найруулгын стандарт өнөө цагт яаж явж байна? Дэлхийн өндөрлөг киноны хөгжил, тайзны жүжигний хөгжил хааш явж. Тэгэл одоо энэ бүгдийг эргэж харах. Тэгэд нэг байранда зогсоод авахгүй. Доошо залуучууд маань юу хийгээд байна? Тэд нар ер нь илүү сайн юм хийгээд байна уу? Гэтэл ингээд харт үзчих хэвчтэй шүү. Тэггүй ингээд энэ одоо үеийг одоо байгаа шүү. Бид нэг одоо манай нэг эмч найз хэлж. Дэлхийн гарт татах чинь. Тэ нэг царайлаад явтал хогч нь байна. Эмчнэрийн голтой мэж цаслын эмч нь өнөөдөр нарийн гэрчний мэж цаслын ойд яаж хийж байгааг мэдэхгүй байж. Дэлхийн стандарт хаана явж байгааг мэдэхгүй байж. Том том яриад манай эмчнэр залуучууд та догцож хэлчихсэн. Дэлхийн гарт таатах айх дүрүг шүү. Тэр нь Стив Джобс гэдэг хүн бидний дэлхийг гарт натгуулад өгсөн. Тэгээ энийг зөв ашиглах юм бол бүх мэдээлэл тэнд дэж. Би одоо нөгөө бас багшилж байгаа л да. Нөгөө өөний арга жилийн дээр зургууд найруулж байгаа гэдэг хүмүүс хэл цааш. Айд нь шүү дээ. Худлаахаа сайн. За сайхан бүлтрэх юм бол хуучин цагт бол зэжний ангаар бүлтрээлгэр авчихад болчдөг байсан. Одоо тэгж болохгүй тийм. Гүүдүүч Google дээр гаргаад шүү дээ. Тэгээ би хэлдэг. Google дээр шалгаад үзээрэй. Харьцуулаарай. Багш нь бол ингээд туршилгаар л юм байна. Гоцох нь. Онол ихээсээ илүү. А та нар онолтойгоо холбоод бус дэрдүнтэн багштарын заасан дах холбоод. Ингээд энэ юм а дэлгэрүүлж өөрсдөө мэдлэгээ хөрөмтлүүлж аваарай л гэж хэлдэг. Тэгэхээр одоо дэлхийн гартаа атгах чад юм мэдхгүй жариал авч ил гохно гэдэг ч бас лайх дэрх шүү. Таны муу зуршил юу ах вэ? Муу зуршил чи би ч одоо их залах уу шүү. Би хэр залахын үн кино юу хүү? Кино юу гэлж. Яа одоо тэмцэл байгаа нэ. Их ер нь бол хөдөлгөөн багта ер нь бол спорт тоглоом манд их юм уу? Тэгээ миний яг нөгөө төмцөн тоглох дуртай юм гээд би бүх төрлийн цахим тоглоом уу тэр дундаа ингээд юм файт гейм тоглоомуд их төрд. Гарцтай тэр гэл. Цутан үтэй. Тэгж явах их дуртай. Хэрвээ та Монгол улсын ерөнхийлөгч байсан бол хамгийн түрүүнд юу их юм? Пүүх наачаас ахтар юм би. Би ерөнхийдөө байна гэж юу бодож ирсэн ч үгүй. Тэмээ бичих болохоо сайн мэдэхгүй байна. Гэхдээ зүгээр эртэж байгаасаа гэж үсэндээ. Энэ л их чухал юм шиг байна.
Яг түр би нөгөө урд их болон сараар тэр ажиллаж байсан. Өмнө төршихний нэг аав штэ. Эртж. Тэгээ монголчууд нөгөө хэлдэг штэ. Эрт тосол нэг ороо тол нэг тол гэдэг чинь ахтарал үйл юм шиг байлаа. Тэгээд эртж ухраас хөдөлмөрийн бүтээмж өндөртэй. Амралтын цаг хэрэгтэй. Тэгмээ одоо жиллэн гэж яхих штэ. Урд чинь болон яг нэг 7 хагас магаас гэх. Өглөө нэг 6 хагас цайны газраар ороход бол өглөөний цай хэлцэн байж байгаа чинь. Аа нэг 7 хагас гэдэг ажил цуглаад 8 хүртэл одоо улаан мөчөр чуулга гэл. Шөнийн чуулгуулж ингээд дасглаа хийгээд 8 цагт ажиллана хэлж байгаа чинь. Тэгээ нэг 11 цаг хагас хүртэл хүний хөдөлмөрийн бүтээнч хөндөр байдаг байнал та. Тэгээ 11 хагас унтаа байдаг. Тэр нэг шинжилгээ үзэлтэй биш. Тэгээд нэг 2 хагас хүртэл их үдээ амралт. Энэнгүүрээ гэхдээ хараад хоол ундаа идээд цай маяга уугаад унтаж амраад бүтээс хойш ажилдаа бэлтгэдэг төрөд. Тэгээ ороо нэг 5 хагас. Хүртэл ингээд ажиллах тулч хөдөлмөрийн бүтээнч өндөр биш. Бидний амьдарч байгаа нийгэмд одоо өөрчлөж засаж залруулах олон зүйл байгаа л да. Бид ер нь юунаас эхлэх хэвтэй бол таныхаа. Миний харуул одоо энэ боловсруулалтын системээс эхлэх баг. Энэ юу болохгүй байна уу? Болохгүй л харагдаад. Тогтсон сургалтын систем одоо байгаа юугүй юу? Би ч өөр нэг багшийн сургалт төсөл төв. Зөв бичгийн дүрмэн дээр гэтэл одоо мөн хэцүү юм шүү дээ. Зөв бичиж чадхаа ойлгоо. Зөв бичиж чадхаа байсан. Бүр тэгээд зүг бичгийн дүрмэн төөрүүлдэг болсон. За одоо нөгөө туслах эгшгүүд туслах тэмдэгүүдээ тэмдэг үсгнүүдээ захуулаад туслах үсгнүүдийг одоо гээгүүлэгчүүдийг аваарай чинь монгол хэлнээс гээл ярьж авах жишээ. Тэгээд одоо яагаад тэгээд идэв мэдэхгүй нэг үг хэдэн янзаар бичээ. За одоо нөгөө бичгийн соёл бүр энэ эпирт соёл бол бүр өнгөрсөн орон болсон шүү дээ. Ингээ харж байгаа бол уг үсгийн алдаа малдаа одоо эпирт ингээд тэр доор урсж байгаа бичгэн дэр байж байгаа юм. Өө ёор энгийн асуудал байна чи. Эн чинь л болохгүй байхгүй. Тэгээд дээрэс нь нөгөө бодцсон хичээлүүд, хүнийг хүмжүүлэх хичээлүүд нь түлхүү ороод баг балчир насны хүүхдийн хүүхдийн хүүхдээр нь жоохон байлгаа. Тэр 8 наснаас боловсрал эзэмшүүлдэг чинь их буруу байгаа юм биш үү? Хэлдэж л бодож байна. Хүүхдэрээ байг л тэн чинь хүүхэд шүү дээ. Тэгэл аль 5 6 настай амтныг авчрал хичээлийн тайханд хойрвол хэдэн цагийн хичээл хийлгэл хичээлэн давт гэд утгагүй тэр хэлдэж л утдаг. Ийм нэг юм байгаад байгаа юм байна. Дөр миний нэг анзаарснаар багш гэдэг мэрэгжлийг ба штэ яг энэ жүжигч дурын бүтээчдгийг шалгаруулж авдаг шиг. Сайн шүүж дуртай үнийг авч явах хэрэгтэй шүү. Тэгээд тэр нэг өндөр цалинтай өндөр нэр хүндтэй ажил авах хэрэгтэй. Тэгэхгүй ман шиг багш гараад ирэх юм. Тэг багшлгээд өгөө явуулчаар уу? Тэ. Тэгээд нэгэд нэг юм сургуулийн хуваар ингээ алдахгүй байж таа. Багшийн дэдтэй хэр заяа багш болъё таа. Ингээж болохгүй хаа. Ингээ нөгөө дургуй лам дарж сахил үрдэн гэдэг шиг болчихсон багш очоод хүүхдэд хичээл захаар тэр Даниил юм заа. Би багшийн сургуульд өгсөн юм. Тэгж яхад цэвэлмаа гэж манай тоо нөгш. Эхтэй үнэн л дээ. Тэгээд цэвэлмаа уурал цэвэлмэн багш юм аа нэг хэлсэн үг оюутнууд лекцэн дээр. Эн ч хүн алах юм бол газар дээр өхөн. Багш хүн бол удаан цагтаа минь. Гэсэн юм. Чи хүн болж чадаагүй л чиний шавь нэг хүн болохгүй л гэсэн үг. Услах маань ийм сайхан өндөр нуруулаг би хаатай юм чинь залуудаа ямар спортоор хичээлдэг вэ? Байхгүй байхгүй. Спортонд л өстой ной шүү дээ. Муу сагс магсан ч байхгүй. Байхгүй байхгүй. Аалз шилэн мэдэн шүү дээ. Эний сагс тоолдог гэж бүлгийн юм болно. Барилтж барихгүй. А барилтах гэж оролж ирсэн. Аа хөөхд байх. Залуу хөөхд байх та одоо манай багш Монгол Улсын гавьд тамир чинь чанар хөө гэж хүн байла. Пүр бочр гэж хүн байла. Аа. Миний багш чанар багш маань бурхан тавьсан. Тэгээд жудоо бүхэн эрдэмэг ах зааж өгсөн багш. Би жолиотой шиг байгаагүй. Аа. Тэгтэл бүхэн спорт тайртай байсан. Тэр дундаа жудоо спорт дэшин нэг хүүхэд чинь нэг тэр үед бас нэг хүүхдээ юм үжилгээл ингээд хохлоо гээд Украинаас ирсэн багш мэрэгчлэлтэн багш гээд байждаг ус. Тэгэл бид нэр 70-д унтчтэй л гэхдээ. Одоо тэр бидний үеийн хнээс одоо ерхийлэгч маань байна. Яг ерхийлэгч маань. Тэгэл одоо миний найз нэг ангийн найз олон улсын хэмжээний мастер
тасгалжуулагч багш наран гэж дэлхийн залуучуудын аварга асан хүн байж байна. Тэгэл манай ангийнхнаас манай наган зэл үлдсэн. Бусдан дагаал явж байгаа л тэгэл намаг бол манай буурал ээж манай гэрийнх мөр хойвол даанаар хэрэгээр намаг барилдуулаагүй шүү дээ. Тагтлах юмтай ч. Томтлоготой. Би жижиг ийм нарийнхан дэрсэн биштэй дээрээс нь нагруу толгойтой. Энэ тэр хагас шийдүүлнэ. Тэгээ ерөөсө кемон гэдэг нэг юм хийх ёстой шүү дээ. Жудан сексэнд явж байгаа кемон таах. Кемон байдгүй. Хийж өгдөг надад. Гуугаад хийчихгүй юм чи. Дөрөвсөн тавгаар хийдэг гэсэн. Тэ таараар одоо нөгөө нэг юм дөрвөлжин хээтэ аягны элчүр байдаг үлээ шүү. Нэг юм ширүүн. Тэргүй чи хийдэг гэсэн. Тийм жинхэн жинхэн нь олдохгүй. Жинхэн нь олдохгүй. Тийм ирээ юм арчин. Тэр дөрвөлжин хээтэ таараар чи нөгөө арц шүүдэг таараар чи хийдэг үлээ шүү. Тэр ч одоо хичнээн давхарлаа гэдэг. Аа тийм баг давхарлаа гэдэг гэсэн баг. Тэгэл манайхан чинь зарим нь эдм бич нь хийгээд өгчсэн сайхан ингээл очихоор багш. Кемон авчраараа мар дараагийн хичээлд сүулт гашраад багшаас эмээгээд очихоо байсан тэгэл өгс. Зүгээр миний спорт тоглоом дотроос аваа гайгүй ингээд нэг хөлс гаргаад бас нэг яхав энэ гэждэг нь ширэнтэй шүү дээ. Тий. Тэр тортаа тоглох тортаа. Тэгээ одоо нэг энэ тэнд явж байгаа яхаар эхлээд нэг жоохон ингэж ясна гараа юм лээ гэхээрээ тахан тохолчихно. Сэтгэх гэж оролдоно. За тэгээ оюуны спорт ус бол шатар нүтгэх тортаа. Одоо энэ Canon техник та бүхнийг нэг яавал нэг жоохон дэмжчихвэл цаашаа нэг хайтах явж гээд. Зуу орчин одоо хөл хэрэг зуу орчин байдаг. А одоо надад бол ингэж л удагддсан шүү дээ. Надад чинь гадаад киноныхоо квотыг дараа багсгасан. Аа энэ оруулж ирж байгаа. Тэ. Одоо телевизүүдээр гарч байгаа кино чадруудаар гарч байгаа. Тэ. Дамаан энэ кино театр IPTV-д байгаа гадаад киноныхоо квотыг багсгаж өгсөн. Үндэснийг кинодчдыг дэмжигүүл. Тэгээ бас нэг юм нэг юм одоо өөрч одоо мэдхгүй юм доо. Тэгээ бусдын тэгэхэд уран бүтээлчээс өөрөөс нь шалтгаалдаг болохоор тэгээ. Тэгээ яг зах зээл дээр нэг одоо болдгүй л байлгүй дээ. Тэр олон кино театрын дээр олон гэрэл тоног төхөөрөмж тэр олон хүн чалленжуулна барина гэл жил их л байдаг байлгүй. Хувь дээрээ бас нэг жоохон байдаг болвол тэгээ бас нэг нөгөө нэг 50% дээр нэг жоохон ярддаг бол болтгсан бол тэгж болохгүй л байна. Ер нь зүгээр тэгээ хүний хүсэл юм гардаг шүү дээ. Тэгээ би бол боддгийн тэгээд түрүүн хэлсэн шүү дээ. Тэр нэг киночтод нэг юм үнэхээр яг нэг гадны зах зээл рүү гарах энэ орн зайгийн одоо Солонгос улс, Хятад улс гээл энэ манай хөршүүд хойд Орос, Казахстан гээл ингэ л хааж байгаа. Ингээд энэ бодлоор төрнө. Хэрэгтэй гэсэн уран бүтээлчтэй чадна гэсэн уран бүтээлчтэй цэвэр юм ч гэж байдаг л баг. Гэтэ нэг уулын жоо цэвэрдүү бай. Үнэхээр эвэст хүмүүсийн дэмжид явуулаад тэр сайхан уран бүтээлүүдийг гадаг шин гаргах дэмжид гадны уран бүтээлүүдийг авцраад эндээ ингээд нэг нэг кино павильон ч гэдэг юм уу зураг авалтын талбай малбай заа тэгэл нэг моцон олголт болол фильм мэрэгдэл гэдэг нэг тэр мэр юмнууд дээр ясна гадны киночтой хамтрах хамтрах төдсөг дэмжид өгдөгсөн болвол хэл юм яах вэ киночт мань өөрсдөө ер нь хоорондоо хэр нэгт хамтарч ажилдгий. Тэ яг вэ? Одоо ингээд ер нь бардагснууд гээл тос тостаа ингээл нэг туур гон дон бол тусын дайсан гэж бодож нүг байдаг шин. Тэгэл тос тостаа л юм хийгээл явж байгаа. Тэгээ нэгдэмэл нэг юм жоох марах юм уу шүү дээ. Марах юм хасал. Тэгээ бүр нэг ингээд нэгдээ. Одоо чинь миний энэ сайн ингээд тэгээсээ гадаг юм бол бүгдээ нийлээ хилчдэг бол болчихгүй л амла да. Ингээд тэгчих. Нэг нь өнөөдөр нэг юм яриад ингээд хэдүүлээ тэгээл таа гэдэг. Тэгээ. Тэгэл тэр нь яг амтрал дээр хэрэгжиж бийлээтэй марах юм багш. Нэг том нэг кино павильонтой дотор нь одоо бүхэл одоо техник тоног төхөөрөм жижиг хэрэгтмэ одоо бүхэл юм байдаг бол та нарт хэд сайхан. Гэхдээ тэрийн шиг сайхан юм аа багш. Тэг юм бол одоо стандартын дагуу кино бүтээл тойрбол хийн. Тэгэл одоо дахиад нөгөө мөнгөн дээрээ л очил. Нөгөө төрөөс нь хэд бахи. Бас тийх бах.
нөгөө гэрэл нөгөө тэгээ хитэн дүргөөд өхийн тэгээд ингээл ингээл ирэхээр өнөөх тэр хитэн цаас тэрэ татлаа. За мали бали. Хойлоо зургийг хор үнийг хэлэхгүй мэн бали. Гадуур авдаг халуутгаар алавчээ гээл тэг. Гээл одоо жишээ нь ингээл байх л дөө. Бид боддог шүү дээ. Одоо нөгөө энэ амнис дээр ууш гинэ гэдэг үндсний үйлдвэрлэл гэдэг нэг юм байна шүү дээ. Үн жах асуудал. Яагаад гадны зах зээлд ингээд гадныханд ингээд импортын бүтээгдэхүүнд барь хилчээд байна гэдэг юм шүү дээ. Үндснийх хэрэгтэй. Үндснийх хэрэг хэд үн? Хэд? Гэтэл түүнээс давуу чанартай ядаж харахад өнгө үзэм сайтай бүтээгдэхүүн гадны бүтээгдэхүүн хэм том байж байгаа чинь. Босч байгаа өртгөн өндөр байна гэдэг юм л та. Одоо мэдгүй. Тийм л байна. Өндөр л байгаа л байх л да. Жишээлбэл зүгээр. Гэхдээ манайхан чинь ингэдэх юм аа нэг юм. Сургаар ингээд юмныхаа үнийг нэмчихдээ шүү дээ манайхан чинь. Зүгээр л одоо мах бол наадхын жишээ үү дээ. Үндэсний өргөн хэрэглийн бараа бүтээгдэхүүн. Замаа алдсан үнтэй болохоор зэрэг чинь үнтэй юм авч ирснээр арай хямдханаар нь ордоос орж ирсэн төмөс ойтал гэх гээдэн л да. Нөгөө хүмүүсийн маань амжиргааны төвшин гэдэг юм бөх байгаа болохоор. Тэгээ энийг яаж зохицуулах хэвтэй бол мэдэхгүй л юм. Ингээд бидний урлагыг үлээвч нэвтрүүлэх маань хүрсэн гэж оролцсон танд их маш их баярлаа. За. Тэгэл одоо энэ сарын 19-нд шинэ киноога нэг гэж байгаа юм байна. Одоо шинэ нуран бүтээлд нь амжилт хүсье. Баярлаа. Одоо ашиг бүнлүү их олголтгүй. Оо, ерөөд бүтээл болсон. Ерөөд ахтар шиг. Баярлалаа танд. За. Зоон асуулт нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар энхүү өндөрлөж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Муулынсын соёлын тэргүүний ажилтан, найруулагч Цогийн Хүсэл Баатар хүрэлцэж орслоо. Та бүхэндээ дараагийнхаа нэвтрүүлгээр эргэж дуулцлаа. Түр баяртай.